Хаа ол дүүргийн 3 дугаар хороонд барилах 75 дугаар сургуулийн барилах хуучирч мутсан учраас нийслэлийн мэрэгжлийн хэлтэн газраас агтлсан. Улмаар шинчилж барих ажлыг эхлүүлээд байгаа. Хуучин барилгыг бүрэн нурааж дууссан учраас шинэ барилгын шав тавих ёслол өнөөдөр боллоо. Хаа ол дүүргийн 75 дугаар сургуулийн шинэ барилга нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан бүх дэд бүтцтэй гамшигт үед хорогдох байрны зориултаар ашиглах боломжтой. Түүнчлэн байгаль дээлтэй эрчим хүчний хэмнэлттэй технологиор баригдаж байгаа. Нийтдээ 920 хүүхдийн хүчин чадалтай сургууль босох юм а. Үүгээрээ Монголд загвар олох үед сургууль олно гэдгийг боловсрал соёлын шинжлэх ухааны спорт яамнаас онцоллоо. Япон архитектор зураг төсвийг нь хийсэн. Үндсэндээ Японы сургуулиудын шийдлэр хүүхдэд дээлтэй эко газар хөдлөлтөд төсвөртэй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулагдсан тоноглолттой ийм одоо ич бүрэн шин сургууль болох учраас өнөөдөр багш нарын баярын өдрөөр ийм том одоо арга хэмжээнд багш нар маань Хан Улс дүүргийн 75 дугаар сургуулийн багш нартай хамт оролцож байгаа одоо сэтгэл хангалуун байна. Өмнөх сургууль маань одоо 40 орчим жил болсон. За 1300 гаруй сурагчтай 95 багш ажилтан ажиллах хэвээр үйл ажиллагаа явуулж ирсэн. Одоо бид энэ Ариус сангаа бүрэн дүнд сургууль дээр үйл ажиллагаа бас явуулж байна. Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хөрөнгөөр өмнө нь хэрэгжсэн дөрвөн төслийн хүрээнд Улаанбаатар хотын 45 сургууль болон сургуулийн өргөтгөлийг барьж сургуулийн хүчин чадлыг 22,000-аар нэмэгдүүлсэн. Дахин дөрвөн сургуулийг Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар шинжлэх болон өргөтгөл барих юм. Тодорхойлбол Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд 720 хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилга, мөн Хаа ол дүүргийн 3 дугаар хороонд 920 хүүхдийн хүчин чадалтай сургууль барих бол Налаах дүүргэд 320, Баянзүрх дүүргэд 480 хүүхдийн багтаамжтай өргөтгөл барьж өгөхөөр шийдвэрлэдэг байлаа.